эдийн засгийн байдал амаргүй байгаа. Бүх юм урсгалаараа явж байна. Чөлөөт хуналд хийж хэжэ шүү. Гадагшаа бараа бүтээгдэхүүн авах гад валют авах гэхээр тэр нь олдохгүй хязгаарлалттай. Энд чинь нэг хоёроос 3 сарын дараа 4 сарын дараа бараа бүтээгдэхүүний үн өсөх, хомсдол өсөх ийм эрсэл бий олгож байна. Мөнгөний бодлогыг 2011 оны өнөөс хүртэл хилцчихэд мөнгөний бодлогот өөрчлөлт оруулаач ээ. Бодлогын хүуг нэмэе ч гэдэг хөсөлтийг тавьж байхад үгүй гэсээр байгаад өнөөдөр тэр хугаанаас шоошо валютын нөөцөйг тэрбум гар дан доллараар хаосолцсон байж байгаа. Валютын нөөцөйг тэрбум доллараар доош ялсан. Тэгэхээр энэ асуудлыг хилцэж энэ Монгол банкны өрөхилэгчтэй харилцах тооцох тухайн асуудлыг эдийн засгийн байнгын горон түр ярмаар байна баатар дарга тэгэхээр та бас тэр Монгол банкны үр хөвөлтч холбогдох хүмүүстэй ярьж энэ асуудлыг оруулж ирж нэгдүгт ярмаар байна. Хоёрдугаарт энэ эдийн засгийн байгаа одоо байдал, бодиттой байдал энэ бүдгийг энд бодиттой я сайхан ярилцмаар байна. Мэдсэн ч чимээгүй байгаад идэг. Үг хэлсэн ч одоо тэр энэ үгийг нүг олгоод ийм байсаар байгаа энэ эдийн засг унж дууслаа шүү дээ гэв үг нь хэллээ. Эргээд бүх гал энэ их хөрлөн гიშүүд биднээр ирнэ. Чимээгүй байхныхоо төлөө, эсүүлдэл хийснийхээ төлөө бид нар хариулах хүлээш. Энд тагсрын анх томллож байхад би бүлегдэр ганцхан эсрэг үсэрвэчээс. Энэ ажлыг хийж чадахгүй гэж хэлсэн. Тэецтэн уус орны эдин засаг юунд хөрөгж байгааг бид нар харж байна.